Өдөрт 100-аад асуулт ирдэг. Тэрний давамгайлсан нь яг одоо битэдээ ярилцаад байгаа асуудлууд ихэнх нь яг энэ нөхрөө өөрчлөе, хүүхдүүдээ өөрчлөе гэдэг асуулт байдаг. За, нөхрийг болохоор эмэгтэй хүн чи их хөөрхөн гинэ юм байна л да. Одоо байгалийнхаа сайхан уян сэтгэлээрээ дурлцсан үедээ за, энэ хүн миний төлөө өөрчлөгдөнө. Буруу муу зуршлуудаа хайнаа. Миний хүснээр байна. Энэ хүнийг эвлүүлээд эвлүүлээд амьдрчнаа. Би чаднаа гэж айгүй хөөрхөн эмэгтэй хүн ханаа сонгод юм байна л та. Тэгсэн чинь эрэгтэй хүн хэзээ ч өөрчлөгддөг гэнэ. Дотроо ерөөсөө яг вэ, нөгөө анх одоо найрж явах үедээ ч юм уу те, эхнэрээ авч суух явах тэр хамаг гоё тэр хамаагүй өөрчлөгдөнө. Тэр муу заршлаа хайна, тэг нь үгээр чин байна гэл ингээл айгүй гоё амьдрд юм байна л да. Түр зуурын түр зуурын ихэнхтэй. Гэхдээ насан туршдаа бас тэрийг хадгалаад байж магадгүй заяа. Бүр айгүй хөөрхөн зайлтай. А тэгж боддог эрэгтэй хүн өөрчлөгддөг. Энэ бүр жинкнээс судалгаатай. Харин тэгсэн чинь эрэгтэй хүний бодол нь бүр айгүй сонио. Миний энэ ихнэр хизээж өөрчлөгдөхгүй, энэ сайхан чигээрээ намайг ингээл те хайрлаа, халамжлал те, ерөөсөө ингээл энэ сайхан гинэ охин байх бах та гэд аваа суудсан чинь эхнэр нь жинхэнэ цаг хугацаа явагдсан өөрчлөгддөг.